distinguished Mr. Badbol, Mayor of Ulaanbaatar City, Ms. Gandhi, representing the Honorable Speaker, Minister of Environment, ladies and gentlemen, Excellencies, first of all, thank you very much for inviting me to speak at this prestigious event. Эрхэм ерөнхий сайд, эрхэм нийслэлийн эрхэм төлөөлөгчтэй хуурлын дарга, эрхэм их хурлын даргын зөвлөх, даалгаврын сайд болон энд хүрэлцэн ирсэн эрхэмсэг хатгах ноён та бүгдийн өнөөдөр ямар нэгэн айлтгая. Энэ сайхан боломжийг юм чухал ач холбогдолтой арга хэмжээнд оролцох боломжийг олгосон гүн талархлаа илэрхийлье. Mongolia, once a nomadic nation, is urbanizing at an unprecedented rate. More people are now living in its cities than herding on its steppes. Ulaanbaatar alone is home of half the country's population. Нэгэн цагт нүүдлийн иргэншилтэй нэгэн цагт нүүдлийн ус үндэстэн байсан Монгол улс өнөөдөр хизээч байгаагүй хурцтайгаар хотчиж байна. Үнэхээр өнөөдөр Монголын хотуудад хот суурин газруудад оршин сууж буй хүн амын тоо хөдөө талд малж яваа хүн амын тооноос хэдийн давжээ. Улаанбаатар зөвхөн Улаанбаатар хотыг л аваад үзэхэд нийт улсын нийт хүн амын хэн хагасны энд амьдарч байна. 1.5 сая шахуу хүн энд оршин сууж байгаа билээ. In 2015, UN members, including Mongolia, adopted the Sustainable Development Goals to end poverty, reduce inequality, and protect the planet. Achieving them is only possible if cities address the challenges they face today. And that is why the 17 SDGs include a specific goal for cities, number 11, to make cities inclusive, safe, resilient, and sustainable. 2015 онд нүүбийн гишүүн улс орнууд үүн дотор Монгол улс ядуурлыг эцэс болгох, тэгш бус байдлын эсрэг тэмцэх, их дэлхийг хамгаалах зорилготой доктортой хөгжлийн зорилтуудыг хамтран баталсан билээ. Гэхдээ хотууд өөрийн тулгарч байгаа асуудлуудыг шийдвэрлэхийн төлөө чин эрмэлзэлтэйгээр тэмцээгүй тохиолдолд энэ зорилтуудыг хэрэгжүүлэх огтхонч боломжгүй. Тийм ч учраас энэ зорилтууд дотор 17 зорилт дотор хотуудын холбогдлолтой маш ийм тодорхой зорилт байгаа. 11 дугаар зорилт байгаа. Энэ бол хотуудыг эрүүл, тогтвортой, дархлаатай, мөн хүртээмжтэй өсөх бүхий ийм хотууд болохын төлөө зорилт байдаг. Hundreds of thousands have moved to Ulaanbaatar in recent years, searching for jobs, opportunities, and a better life. But it is not always what they find. Many face urban poverty, unemployment, and inequality. About half the residents of Mongolia's capital live in the Gur district without running water, sanitation, and access to central heating, and as a result burn coal, significantly contributing to the air pollution, the high air pollution levels in Ulaanbaatar in winter. Сүүлийн жилүүдэд хэдэн зуун мянган хүн Улаанбаатар хортол руу нүүн шилжин суурьшсан. Тэгээ энэ хүмүүс маань бол ажил орлого, сайн сайхан амьдрал боломжийг эрэлхийлж ирсэн байгаа. Гэтэл сайн сайхан амьдрал бус, ядуурл, хотын ядуурл, ажилгүйдэл тэгш бус байдалтай тулгарч байгаа нь олон байна. Улаанбаатар хотод оршин сууж байгаа нийт иргэдийн тал нь шахам гэр хороолд амьдарч байна. Дэд бүтцийн шийдэл байхгүй, цэвэр бохир усны асуудал нь шийдэгдээгүй, дулааны хангамж, төлөрсөн дулааны хангамж, цахилгааны хангамж байхгүй байж байна өнөөдөр. Тэгээ түүнээсээ ч болоод өвлийн уйлраад Улаанбаатарын хотын агаарын бохирдол ямар түвшинд хүрдгийг бид мэднэ. Science and technology are essential in addressing the challenges that Mongolia's urbanization presents, such as air pollution. And Ulaanbaatar has taken positive steps in that regard, providing subsidies for clean energy generation, clean burning stoves, and cutting electricity tariffs at night. Further action is needed to ensure that Gur districts are connected to the electricity in the first place. And it is also key that in future, the energy that is creating
energy for heating comes more and more from renewable sources of energy, such as solar. Улаанбаатар хотын одоо энэ эрчимтэй явж байгаа хотчлолтоос үүдээд олон төрлийн асуудлууд бий болж байна. Үүн дотор агаарын бохирдол. Тэгээ үүний эсрэг бас нэлээд заримг алхмуудыг авч хэрэгжүүлж байна. Одоо цэвэр эрчим хүчийг дэмжих, зарим нэг эрчим хүчний өгөөсгөрүүдийг татаасаар дэмжих, шөнийн тарифыг тэглэх гээд олон арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа хэдий ч цаашлаад бас бүх иргэдээ найдвартай цахилгаанаар хангах тал дээр бол анхаарах нь зүйтэй болов гэж харж байгаа. Тэгэхдээ энийг хангамжийг одоо бий болгохдоо мөн эсрэг эрчим хүчний ач холбогдлыг бас мартаж болохгүй юм шүү. Ялангуяа нарны эрчим хүчийг нэлээд сайн бодолцоосоо гэж бодож байна. Cities around the world are the sources of growth and innovation and the economic engines of nations. Capitals like Ulaanbaatar hold enormous potential for creating the technological solutions for more efficient use of energy. Хотууд нь одоо төрөл бүрийн асуудлын уурхай мэд байдаг боловч бас инновац, технологиг хөгжүүлэх үнэхээр одоо ундраган байдаг улс орны хөгжлийн хөдөлгүүр нь байж байгаа. Тийм учраас Улаанбаатар шиг нийслэл хотуудын хувьд бол энэ тулгымцсан асуудлуудаа шийдвэрлэхэд технологийн шийдлийг ашиглах ийм сайхан томоохон потенциал байна гэж харж байна. To inspire innovation in their development, Mongolia's cities should adopt sustainable urban planning aligned with the SDGs and Mongolia's own sustainable development vision. Work with its citizens and partner with private sector, particularly energy and technology companies. Инновац бүхий шинжлэх ухааны хөгжлийг хотдоо цогцлохын тулд Улаанбаатар хот нь бол тогтвортой хотын хөгжлийн төлөвлөлтийг одоо төлөвшүүлэх нь чухал гэж харж байна. Тогтвортой хөгжлийн зорилгуудад суурилсан юм төлөвт байх нь чухал. Мөн Монголын өөрийнх нь тогтвортой хөгжлийн үзэл баримталтай энэ туйлын үлдсэн байх нь чухал. Улс одоо ард иргэдээ оролцуулж явах нь чухал. Мөн хувийн хөвшилтэй одоо нэг хамтран ажиллах нь чухал гэж харж байгаа. Үүн дотроо эрчим хүч технологийн компаниудтай. Around the world, one of the key areas for UNDP's collaboration with cities has been improving energy efficiency and renewing urban environments, where we have worked for over a decade. Дэлхийн янз бүрийн үндэс болон бид хамтран ажиллахдаа эрчим хүчний үр ашгийг нэмэгдүүлэх, хотын орчныг сайжруулах тал дээр нэлээд ариун туршлагатай ихэнх хамтран ажиллагаа энэ чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр жишээ нь энэ чиглэлээр их идэвхтэй ажилладаг. In Bulgaria, for example, UNDP between 1998 and 2005 implemented a succession of projects called Beautiful Bulgaria. With an initial UNDP investment of $500,000, the project generated $81 million in funding from the European Union, various European governments, as well as national and local governments in Bulgaria and private owners. За жишээ дуртахад 1998-аас 2005 оны одоо хооронд хугацаанд Болгар улсад бид төсөл хэрэгжүүлсэн үзэсгэлэнт Болгар улс гэсэн нэртэй. Тэгээ анх 5 одоо хагас сая маш бага санхүүжилтээр эхэлжсэн энэ төсөл маань их үнэхээр булган сүлдээ байсан. 81 сая $81 санхүүжилтийг босгосон байдаг. Европын холбооноос Европын төрөл бүрийн засгийн газрууд дэмжсэн мөн Болгарын үндэсний болон орон нутгийн засаг захиргаа хувийн хвшлийн байгууллагууд санхүүжилтийг бүрдүүлсэн байдаг. The Beautiful Bulgaria project provided vocational training in construction skills to the long-term unemployed to refurbish buildings of historical importance that were suffering from decay as a result of Bulgaria's transition. The project provided 53,000 short-term and permanent jobs and refurbished 1,600 sites, engaging 778 contractors. Энэ ажлын хүрээнд бол маш их далайцтай ажил хийгдсэн. Байрлагын салбарт холбогдолтой ажлууд хийсэн. Энэ дээр мэдлэг шийдвэрлэх, мөн бодит ажлууд бол хийгдсэн байгаа. Ялангуяа одоо социалист нийгмээс зах зээлийн баримжаатай улс орн болох энэ шилжилтийн явцад бол маш олон тооны түүхийн ач холбогдолтой барилга байшин бол хохирсон байдаг, эзгүүцсэн байдаг. Тийм болохоор эдгээрийг нөхөн сэргээг
яг засварлах тал дээр бол маш сайхан ажил хийгдсэн. 53 мянган богино хугацаанд одоо төр ажлын байр бий болсон, 1600 газрыг сэргээсэн, 778 аж ахуйн нэгжтэй одоо гэрээ контракт байгуулсан байдаг. I mention this particular project because the model of combining urban renewal with employment strategies may be of interest to UB. If linked with energy efficiency strategies, an approach like this could in fact generate triple wins, namely employment generation, CO2 emission reduction and cost savings. Би яагаад энэ жишээг татаад байгаа юм бэ гэхлээр энэ одоо хоттой хэрэгтэй ажлыг бас хөдөлмөрийн зах зээлийн бодлоготойгоо уялдуулсан үнэхээр том үр дүнтэй юм ажил болсон. Тэгэхээр энэ яг энэ жишгээр Улаанбаатар хотод эрчим хүчний алдагдлыг бууруулах, үр ашгийг дээшлүүлэх ажлаа хөдөлмөрийн зах зээлийн бодлоготойгоо уялдуулаад явах юм бол бүр гурван үр өгөөжтэй байх болов уу гэж хараад байгаа. Нэг нь бол одоо хүлэмжийн давхар эслийн ялгаруултыг бууруулна, ажлын байрыг бий болгоно, мөн өртөг зардлыг хэмнэ. In Mongolia, UNDP is working to raise energy efficiency by developing energy-efficient building codes and standards for the construction sector. Based on estimates derived from similar projects aimed at reducing energy efficiency in public buildings in Mongolia and elsewhere, we expect the reduction potential for heat loss, energy consumption, and related costs to be up to 50%. This saves scarce public resources that can be reinvested to benefit some of Mongolia's poorest families. Тэгээ Монгол бас яг энэ адил төстэй ажил хийх боломжтой гэж бодож байгаа. Одоо ч хийгдээд явж байна. Бид бол эрчим хүчний алдагдлыг бууруулах, үр ашгийг дээшлүүлэх төслийг одоо ч хэрэгжүүлж байна. Хөдөө орон нутагт одоо төрийн мэдлийн барилга байгууламжуудыг одоо дулааны алдагдлыг бууруулах, сайжруулах тал дээр ажил хийж байна. Тэгээ энэ маань одоо үнэхээр нотлох нь одоо ч харагдаж байна. Энэ чиглэлийн хийсэн ийм оновчтой шинэлэг ажлууд нь бол дулааны алдагдлыг 50% бууруулах боломжтой юм байна гэдгийг бол практик харуулчлаа. Тэгэхээр энэ бол төсвийн хөрөнгө оруулалт хязгаарлагдмал байдаг. Тэгэхээр хөрөнгө нөөцөө энд хэмнээд одоо ядуу иргэдэд жишээ нь үр өгөөж авчрахуйц ийм ажил руу чиглүүлэх боломжийг бидэнд олгох юм аа. We are also working in areas such as waste management, which is another critical issue for cities to tackle. Бас иргэдийн үнэхээр амьдралд ойр бас нэг өөр сэдв хог хаягдлын менежментийн чиглэлээр бид муу ялгааг ажиллаж байна. Ulaanbaatar produces 1,100 tons of solid waste without formal recycling systems in place every day. Улаанбаатар хотод өдөр бүр 1100 тонн хатуу хог хаягдал бий болж байдаг. Гэтэл яг үүнийг одоо эргэлтэнд оруулах, дахин боловсруулах албан ёсны систем нь бүрдээгүй байна. And in recent years, tens of thousands of people have moved to the capital looking for work. Now, to solve both these problems, UNDP joined forces with the Innovation Fund, a UN initiative supporting cutting-edge solutions to complex development challenges. Гэтэл нөгөө талаас мянган хүн Улаанбаатар хотод ирээд бас ажил олж чадаагүй ингээд байж байна. Тийм учраас энд аль нэг шийдэл хэрэгтэй байгаа нь харагдж байгаа. Тийм ч учраас манай байгууллагын зүгээс инновацийн сантай хамтран ажиллаад энэ сан нь өөрөө хотод тулгардаг маш юм өвөрмөц онцлог асуудлуудыг шийдэх ийм хамгийн дэвшилтэд арга шийдлийг одоо авч ашигладаг ийм сан байгаа. Эднэртэй бид хамтран ажиллаж байна. Together with төлөөлөгч, an NGO based in Ulaanbaatar, we enabled the Turning Garbage to Gold project, using trash to produce viable products such as furniture, utensils, and goods. За Улаанбаатар хотод байдаг төрийн бус нэгэн байгууллагатай хамтраад технологи байгууллагатай хамтраад хог хаягдлаас алтыг гаргах гэсэн төслийг хамтран хэрэгжүүлж байна. Үүнийхээ хүрээнд бид амьдрал туйлын хэрэгцээтэй тавилга одоо хэрэглэгдэхүүн гэр хүртэл хийж байна. This shows the power of new ideas to solve multiple problems, economic, social, and environmental, all at once. Асуудал нэг ийм байдлаар хандхлаар эдийн засгийн нийгэм байгаль орчны асуудлыг аль алины одоо хожоотой байдлаар бас шийдвэрлэх боломж байна уу гэж хардаг.
Through our work in Mongolia and around the world, we have clearly seen that investing in new renewable energy, strategic science, and green technologies means long-term savings. Buy cheap, buy twice, as the saying goes. In times of austerity, it is therefore essential that the government continues to spend in these vital areas. Одоо дэлхийн янз бүрийн улс оронд бидний хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа бол маш тодорхой харуулж байна. Сэргээгт эрчим хүчин хөрөнгө оруулснаар, стратегийн шинжилгээ ухаанд анхаарснаар, ногоон хөгжлийг дэмжснээр урт удаан хугацаанд өргөөжийг олж авч чаддаг гэдгийг бол амьдрал харуулад байна. Гэтэл нөгөө талаас хямдын хойноос явхлаар давхар төлдгөө гэж үг бас бий. Тийм учраас өнөөдөр бас бүсэж хангалж байгаа энэ цаг үед энэ чиглэлээр айхтар их хэмнэх нь бас туйлын буруу юм шүү гэдгийг бас хэлмээр байгаа. Энэ дээр зарцуулалтан дээрээ бас анхаарах нь зүйтэй гэдэг үгийг бас хэлмээр байна энэ ташрам. Let me also add that in pioneering innovations for urban development, as well as financing them, the private sector is of course a vital partner. Инновацийг гэхдээ инновацид түүчээлдэг тэгээд ч бас энийг яг бодит ажил болгоо санхүүжүүлдэг гол тал нь хувийн хвшлэг. Globally, we estimate that 70% of the resources required to finance the sustainable development goals will have to come from private sector. Угаас дэлхийд тооцоолчод тогтвортой хөгжлийн зорилтуудыг яг ханган биелүүлэхэд нийт шаардлагатай хөрөнгө нөөцийн 70% нь хувийн хвшлээс гарах шаардлагатай гэж тооцоосон байна. National and local governments can encourage more green investments in cities through preferential policies such as tax breaks and other incentives. Гэхдээ одоо төв засгийн газар болон орон нутгийн засгийн газраас инновацийн шинжилгээ ухааны хөгжлийг болвол хөхлөн дэмжих боломжтой гэж харж байгаа татварын болон бусад бодлогын дэмжлэгээр. As the United Nations and UNDP with our partners such as UN Habitat, we stand ready to continue supporting the government, companies and communities in harnessing technology for sustainable cities through policy and technical advice, drawing on our global experience around the world. Бид цаашлаад нүүб түүний мэрэгсэн байгууллагууд хөтөлбөрийн хөгжлийн хөтөлбөр хуами нутагшил суурьшлийн хөтөлбөр гэдэг энэ байгууллагуудаараа дамжуулаад бид энэ байгууллагууд бүгд ер нь өөрийн одоо өргөн дэлгэр олон улсын туршлага дээрээ өрөөлөөд бодлогын дэмжлэг болон техник тусцааны төслүүдээрээ дамжуулан засгийн газар одоо компаниуд мөн иргэд олон нийтэд дэмжлэг үзүүлэхэд бол бэлэн байгаа гэдгийг бас хэлье. We look forward to further collaboration with all stakeholders in Mongolia's urbanization to achieve inclusive, sustainable development for everyone in cities and beyond. Бид хотчлолтой холбогдох бүхий л талуудтай хамтран ажиллахад бол бэлэн байна. Хамтран ажиллахдаа баяртай байх болно. Тэгээ хүртээмжтэй бөгөөд тогтвортой хотуудын төлөө энэ хамтын ажиллагаанд хотууд болон бусад газар нутгийн сайн сайхны төлөө хамтран ажиллахад бол туйлын баяртай байх болно. So with this, let me wish you very productive and successful deliberations in this important forum. Thanks again for having me via. Энэ чухал арга хэмжээний явцад их үр дүнтэй хэлцүүлгэд өрнө гэдэгт эргэлзэхгүй байна. Баярлалаа, амжилт хүсье.